Сайн уу? Сайн уу, сайн уу, сайн уу? За. Сайн уу нэ? За, бидний ээлжит дугаар маань эхэлж байна. Бүгдээрэнд нь хэд цаг болж байгаа лээ? Одоо 4:18 болж байна. Тэр блог хийж байгаа юм. Блог хийгээд юм. Тий, блог. Эти production гэж чинь Батбаяр Абон хийх. Захирал Та бүхний мэдэлгээр ерөнхийлөгчийн туслах киноны гол дүр. Блог хийгээд байгаа юм нэрнээсээ. Тийм, нэр блог. Хүүр дотор хүнтэй оролцож байна. Бид нар яг одоо нисэх онгоцны буудал дээр байна. Бүгдээр турк. Манайхаа аль Турк. Стамбул. Биш би блог хийгээд байгаа. Нээрээ нээрээ блог хийж байгаа шүү. Өө тийм үү. За үгүй би ямар аймар хөөрхөн юм бэ? За, нэг хоёр сайн байцгаана. Сайн байцгаана уу за. За, сайн эхнэр хоёрын нь ээж блог, Сенос блог 21 дахь дугаар ийх 21 байна. Тий, 21 дугаар. Өнөөдөр 21 дахь дугаар. Өө тийм үү. За сайн байцгаана уу. Хоёр дөрвөн одоо влог, видео коллтой видео бичлэг буюу тэмдэглэгээ юу одоо бичээд байгаа юм. Хөөе. Нээрээ бичээд байгаа юм уу? Нээрээ Хоолойгонд хоолны хоолой. Ямар юм уу? Өнөөдөр би та тарвага боож үзүүлнэ мэдээ. Өсрөө. Ахаа одоо Юу болно. зураг юм уу? Зураг. Энэ За ингээд таван болчихоо. Хараа. За, бид бүхэн энд ирсэн байна. Ваа, сайн уу? Bye. Тэр юу гунж. Сөөжүгөөс мэдэж байна. Сөөжү. Сөөжү. Та нар миний блог Аа сөөжү мэдэж байна. Ганцын авахаас мэдэж байна. Та өөрөө жоохон урд зүгийн хүн үү? Хөөе, Бакуса. Та жоохон урд зүүн хүн өөрөө. 你好，你好，你好，你叫什么？ оо, чи яг ингэ хэсэг гоё мэдлээд өгөх шүү. Манай үзэгчидтэй маань. 你好，我叫ямар юм аа? Тэг Ямар юм аа? тэг гоё гоё мэдлээд гуйж юм да. 你好，我叫维尼哥，他叫芭比。 За. Окей? Нааш үргэлжлэхгүй юм уу? Бид ингэ хүмүүс. Би хятадаар аймар сайн. За. 你好，你是什么什么知道什么知道？ 네, 안녕하세요, 여러분. 말게 Өрөө давхаа эдгэрсэн байх юм да. А тийм үү. За бид нар ингэж байгаа. Манай Сэнэгийн блог юм биш тий. Сэн одоо Сэнаас эхрээ хоёрын блог. А ихрээ хүн болсон юм уу? Тийм болсон. Тийм. Ихрээ чи ийм байхгүй юу? Аварсан юм байна. Энэ чи ихрээ үү? Тий, тэгээ ихрээ гэдэг нэртэй өөргөө. А за тэр яг хөө. За өнөөдрийн ажил бол манайх болохоор юу байхгүй юу? Өнөөдөр манай Эд production-ы захирал ингэчин Даваас хоёр маань Европын Чиний чи ихрээ захирал юм уу? 10 орон Солонгосын дөрвөн хотоор явах гэж байгаа. Энэ Тэгээ аймар хөрхөн Аа буян тухай Чингис Аль тий энэ дээр ирсэн байгаа. Энэ нөө Хөшигтэй юм. Шинээр шинэ онгоцны бод. Хөшигтэй юм. Аймар хөндий газар нөө хэцүү. Аймар хөндий 15 хоног баг өөрсдөө бие биентэй хөндийрүүд аюу юм газар байна уу? Хоёр дүү маань өөрсдөө мэдээгүй л дээ. Жинээ Зулаа хоёр бид нар гаргаж иж байгаа гэж мэдээгүй. Аюу их Бид нар нууцсан байгаа. Surprise. Аягүй их emerge нөө. Emerge. Аа эм орох лөө тий. Emerge. Emerge. Би нүг Energy drink, окей? Эмират олон. За би энд орно. За гарах уу? Гараа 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 гараа. За ингээд ах нартай өнөр байлаа. Бид хоёр өнөөдөр ирсэн зорилго үнэхээр гэнэтийн бэлэг барихыг хүссэн. Тэгээд ах нар маань яаж хүлээж авахыг хэдүүлээ үргэлжлүүлээд харцгаая. Ямар ч хэлсэн бид хоёр чин сэтгэлээ зориулаад бичсэн бичгээ барина. Аа тэгээд яг үнэ хэлэхэд ах нарыгаа аягүй удаан ингээд уулзахгүй учраас тэрвэрлээд үлдэх зорилготой байгаа. Яагаад ер нь намайг анх нэгдүгээр курст орж байхад л миний анхны кино дэлгүүж юм байсан. Манай Ed Production ах нар маань анх намайг кино орлогт ингэж үлдэж олж исэн хүмүүс байгаа маа. Тэгээд Тийм болохоор тэр юм аягүй үнэтэй байгаа хэ. Маш их хайртай, маш их үнэтэй, маш их. Хүндэлдэг хүмүүс маань хайртай хоёр ахыгаа гаргаж ирэхгүй бид нар өнөөдөр энд ирсэн байна. Өнөөдөр үнэхээр гоё өдөр. Одоо цагийн байдал гэх юм бол 4 өнгөрчихсөн байна. За ингээд үргэлжлүүлээд гаргаж ирэх үйл ажиллагаатайгаа уулзъя. За бид хоёр яг одоо гарч байна. Хүү хайчсан. Бид хоёр ойд төөрсөн сарамгч хөөрхөн ойд төрсөн хоёр сайхан тоос. Жүжигчид маань энэ тэндээсээ цуглацгааж нөгөө продакшнаараа тэгээд КҮТС-ийн нөгөө нэг ахан дүүсүүд цуглацгааж байна. Тэгээд бид хоёр бас тэр хэд дээр очих гээд явж байна. Гадаа үнэхээр гоё юм. Гэхдээ үнэхээр гоё чийг үнэртэй. Харин тийм нэг Борооны чиг шиг. Бороо орсон жоохон бороо орох юм шиг санагдчихлаа. Харин. За тийм мэдрэмж төрлөө. Үнэхээр сакула. Гэхдээ дараа. Бид тэр ийм хэвчээ байдаг байгаа. Сайн яваарай. Этик дараагийнх нь Ethic Love Song амжилт хүсье гэсэн байна. Ийм гэж гоё юм. Гоё н одоо энийг бариал ах нарыгаа баяртай ах нараа. Хайртай шүү. Ах нар. За ингээд гаргаж өгөх гээд бид бүхэн явж байна. Гаргаж ирж байгаа хүмүүстээ ерөөс хэлээгүй. Би зорж байгаа. Хоёр дүү бол байгаа хэвээр. Одоо миний хоёр дүү, чиний хоёр ах юм да. Тий, тий. За ингээд Ethic Production гэж жүжигчин Або фильм захирал жүжигчид Чингис хаан буудал руу орж ирлээ. Аймар олон хүмүүс байна. Тийм ээ, эндээс хүмүүс нь доор байхгүй байх нь гайхагдсан чинь. За тэгэхээр бид нар ингээд ирчихсэн. Тэгээд гол эздээ хүлээгээд явцгааж байна. Ваа! За ха влог шүү. Зулаах влог явж байгаа. Зээ. За сайн байна. Явна шүү дээ. Гоё байгаа. Нойр хүрэх. Харин минийх нь бас нойр хүрэх юм. Тэр аяг буруудлаа. Бид нар доор бэгэд байсан байхгүй юу? Зулаах бүр юм гацсан чинь. Тийм байлаа. Одоо чиний ахын харцгаая. Энэ зах маань яаж ямар реакшн гаргах вэ? Ямар реакшн гаргах. За ярьсан. Нэлээд тааламжтай. Канада. За бид нар ингээ ах нартайгаа явуулах гээд зураг даруулах хүмүүс бас орж ирээ зураг даруулаад байна. Йоо годоогүй шүү дээ. Босоогоор нэм. За явлаа та. Харин Ямар вэ? Уйлах. Та яг уйлвал ямар царай гаргах вэ? За. Одоо 8:20-оос ах нар маань явна. Бид бол цаг 5:54 болж байна. 6 болж байна. Ямар ч гэсэн манай шинэ нисэх буудал маань аягүй гоё юм байна. Very nice. Аягүй гоё юм. Баярлалаа. Гоё санагдаж байгаа. Айгу гэхдээ манай монголчууд айгу соёлтой болсон тий. Бүгд соёлтой болчих. Аймар. Тэгээ өнөөдрөөс эхлээд Сенас блог маань Сенас Крис блог болж хувирж байгаа. Сена and Chris блог. Хэн дугаар? Гэхдээ энэ 21 гэж тоохгүй тоо юм байна. Бид хоёрын өмнөх хоёр дахь влогийг үзсэн та нарт маш их баярлалаа. Үзэлт манаас аягүй дажгүй сайхан өссөн байна. Тийм үү? Тэгээд тэрний дараа тэрийг хийсний дараа subscribe маань нэмэгдсэн. Sub дарсан хүмүүстээ баярлалаа. Бас чи төлөө хамтдаа байх болов. Шүжэнгөө ингээ нойргүй байгаа хоёр хүн юм байт юм ээ. Тэгээд бид нар ч дуу ялгын л өөр. Ах нартаа зөндөө хайртай шүү. Би одоо нэг ийм сурчаад байгаа юм. Ингээл амар ийм гоё шүү дээ. Чинь баг солонгосчууд оруулж ирсэн тийм. Ер нь солонгосчууд юм жижиг чамин эсвэл том зүйлээр их юм хайр. Бид нар ийм чамдаа маа ингээд өстөн өстөн юм байна. Алдахгүй, гэмтээхгүй, зуруулахгүй, сэвтээхгүй. А? Сонсож байгаа заяа түүх гээ зарлах. За. Өөш. За ах нараа баяртай сайн яваад ирээрээ. Баяртай. 2 жилийн дараа уулзъя. За тэгье. За ах нар минь сайн яваад ирээрээ. Ирэхэд чинь дахиад тосоод авнаа. Аа ямар ч чихэртэй юм гэсэн. Тэгээд бид нар ах наргаа хичээлээсэн гаргаж өглөө. Сансандаа хүрлээ. Гадаа нар мандсан байна. Бид нар шөнө энд байсан. Аа гоё юм аа. За тэгээд ах нар минь сайн яваад хүний нутагт их юм их гоё зүйлүүдийг үзээ сайхан дурсамж төрүүлээд ирээрээ. Хайртай шүү. Bye bye. За тэгээд өнөөдрийн бид хоёрын влогийн маань дугаар энд хүрээд өндөрлөө. Баяртай хамт байсан та нарт маш их баярлалаа. Дараагийнхаа дугаараар уулзъя. баяртай. 숨을 깊게 들이마셔도 내뱉으면 한숨이 돼 누구나 하는 이별이니 그리 슬퍼 말아요 난 또 그대 닮은 듯 아닌 사람 찾아갈게요. 같이 울기 위해 널 만나.